За Монголын үндэсний номын сан гарч буй Чингис хаан ба Монголын бурхны шишний өв үзэсгэлэнг та бүхэнд танилцуулах гэж байна. Бид бүхэн энэхүү үзэсгэлэнг нийтдээ 8 дахь жилдээ зохион байгуулж байна. Ялангуяа энэ жилийн үзэсгэлэнгийн маань эзэн богд Чингис хааны маань мэндэлсэн өдрийн үзэсгэлэн югаар онцлог байх зэрэг. Ер нь Монгол улсад байгаа соёлын байгууллагууд тэр тусмаа бас дээр нь энэ Монголын соёлын үеийг тэн хадгалагч, цуглуулагч нар ялангуяа Монголын эзэнт гүрний их энэ сүлтэн болсон эзэн богд Чингис хааныхаа тухай судалгааны баримтат өв, цаасан баримтат өв. Дээр нь зурмал танкаагаар байгаа монголчуудын нийт болоод нийт бусын шүтлэг гэж байдаг олонд мэдэгддэг ирсэн. Ер нь нууцлж зүрхэндээ нандин дэрсэн тэр сүр сүлтэнд болсон. Дэлхийд дахин хязгаарч баргаж иргэд төрхөөргөө шахах юм том баатрыгаа монголчууд хэрхэн бурханчлан дахиж ирсэн гэдэг энэ өв үзэсгэлэнг нээх гэж байгаамаа.